За засгийн газар үйл ажиллагааны хөтөлбөр үндсэн чиглэлийн биелэлт бид нэр яриад явж байна. Төрийн бүтээмж хэр зэрэг байгаа тухай бид нар бас ярих хэрэгтэй болчиход байгаа маа. Би зүгээр нэг жишээ л хэлээ. Зүгээр засгийн газраас бол дээд түвшиндээ нэлээд хичээж чармаагаад ажиллаад байх шиг байна. Дунд нь бас нуглаа завхрал их гараад байх юм аа. Улсын хурлаас тархны замыг ийм бүтээн байгуулалтыг хян шалгах ажлын хэсэг байгуулагдаад ажиллаад явж байгаа. Тэгээ одоо өнгөрсөн 100 Монгол даяар цемент томсдоод дархны замын бүтээн байгуулалтад садаа болж байна гэд. Тэгээ цементийн нийлүүлэлт тасалдсанаас болоод барилгын үн өсөө цементээр хийгдэж байгаа бүх ажлууд гацаад улсын төсвөр хийгдэж байгаа барилга бүтээн байгуулалтын ажлууд бүгдээ цементгүйгээс одоо садж байна гэдэг юм асуудал үүссэн. Яг газар дээр яг юу болцсон юм бэ гэд шалгаад харахаар дархны замд өнгөрсөн жил 90 мянган тонн цемент орсон. Дархны замын нэрээр цемент үйлдвэрлэгчдээс 126 мянган тонн цемент авсан байгаа байхгүй. Өөрөөр хэлбэл 36 мянган тонн цемент дархны замын нэрээр аваад дамлаа зарцсан юм уу? Эсвэл өөр тишээ хийцсэн юм уу? Нэг ийм байдлаар орцсон байгаа юм. Энэ нь өөрөө засгаас одоо дархны замыг яаралтай дуусгаа гэд чиглэл өгөхөөр гарч ирсэн цементиг нь дамлаа зарцсан л ийм яриа сонсогдоод байгаа. Тэгэхээр энэ методод ажлууд дээр бол засаг бас хяналт шалгалтаа тавьж ажиллах хэрэгтэй байна аа. Хоёрдугаарт боловчлон сайдаас бас асуулт байна. Дархны арьс ширний цогцлбрын ажил ер нь хаана явсан бэ? Яаж шийдэж байгаа? Ямар хөө бүтээн байгуулалттай явж байгаа? Ямар хөвт хэмжээтэй явж байгаа юм бэ? Энэ ажлыг одоо бид нэр хийнэ гэд 2020 он баахан амлаж хагаад гараад ирцэн. Одоо нэхэл байна л да хүмүүс. Малынхаа түүхэн эдийг бид нар бас боловсруулах нь манай дотоодын үйлдвэрлэл боловсруулах үйлдвэрээ дэмжих нэг бодлого зайлшгүй мөн Дархуул аймагт барина гэд зарлжчихсан төсөл нь хэрэгжиж явж байгаа гэдээ удаа гаццсан. Энэ дээр одоо ямар акц төвшлөлтөй явж байгаагаа хэлэх хэрэгтэй байна. За дараачийн асуудал бол энэ төмс үйлчлийн ногоогоор дотооддоо бүрэн хангадаг болно гэсэн засгийн газрын үйл ажиллагааны төлөвлөгөө үндсэн чиглэлд тусцсан юм зорилго байгаа. Энэ зорилгын хүрээнд Монгол Улсын ерөнхий сайд Дархуул аймгийн Орхон сум буюу одоо Монголын төмс үйлчлийн ногооны бараг 25 орчим хувийг дангаараа хангадаг луун төмсөөр хангадаг энэ сумд очиж ажиллаад өвлийн хүлэмж зоор шийдвэрлж өгнө гэж хэлсэн. Тэгвэл үйл ажиллагааны хөтөлбөрийн хэрэгжилтэн дээр бол одоогор бол энэ ямар ч ахицгүй л байгаа. Энэ ажил ер нь хэрэгжих юм уу? Яаж хэрэгжих юм бэ? Ямар нэг одоо ахиц гарч байгаа юу? Ийм гур асуулт байна. За хоёр. За хэрэглэх. За зам тээврийн хөгжлийн төрийн нэрэмжийн тодорхой Батуулд 1-р микрофон дээр. Сандгийн бямцах сайдыг дууд. Зам тээврийн хөгжлийн сайд. За дандын гишүүний асуултанд хариулъя. Зам тээврийн хөгжлийн амны төрийн нэрэмжийн тодорхой Батуулд. За энэ асуудал өчигдөр ажлын хэсэгтэр бас гишүүнээс гарч ирж ярьсан. Өнгөрсөн жил бид нэр 90.2 мянган тонн цементиг 6 үйлдвэрлэгч ажхуй нэгжээс авч хэрэгэлсэн. Дундуур нь бас ийм асуудал гарсан юм байна. Энэ асуудлыг бид өчигдрөөс эхлээд ажиллаж байгаа. За энэ тал дээр хяналт шалгалт хийж эргэж мэдгэв яа гэв. Түүнээс яг одоо бид нар 36 мянган тонныг аваад амлцсан гэдэг ийм одоо баримт мэдээ бас бид нарт байхгүй байна. Тэгэхээр эргээд танд энэ асуудлыг тодруулж мэдгэв. За хангагийн боловчлоо хүн сэтгэл ачхан үйлдвэрийн сайдар. За дамд нэмгшүүн дархны арьс ширний цогцлбрын талаар асуулаа. Дархны арьс ширний цогцлбрыг одоо хувийн хөвшлөөр хувийн хөвшлийн оролцоо өгөх кампан дархан аймгийн Дархангуул аймгийн орон нутгийн 15% өмчлөлт бүхий ийм кампан гүйцэтгэж байсан. Энэ кампаны үйл ажиллагаа бас тодорхой хэмжээнд ажил хийгээд зогссон. Энэ бол хоорондын бас өөрсдийн менежмент үйл ажиллагаатай бас холбоотой. Ялангуяа одоо компани төр хийсэн ажил
тэр хөгжлийн банкнаас зээл аваад зүй бас зарцуулсан энэ бүхэн бол хууль эрхийн байгууллага дээр бол бас шалгагдж байгаа маргаан үүссэн тэр туслан гүйж компаниуд хоорондын маргаан бол үүссэн байгаа. Ер нь хажууд нь бол одоо өмнө нь бол төрийн өмчт компанийн зохицуулалт барьхаар шийдвэр гараад тэн дээр нь бол одоо Италийн зураг төслөөр цэвэрлэх байгууламжийн барьж байгуулахаар зураг төсөл хийсэн байгаа. Үйлдвэрийн зурагч гэсэн. Одоо тэр хувийн өмчт компани бол хятад хамгийн хятадын зураг төслөөр одоо зургийг хийсэн байгаа. Тэгэхээр одоо хүнс үйл ажиллагаа хөнгөлтийн сайд барилга хот байгуулалтын сайд мөн эрчим хүчний сайдын 3 яамны сайдын гарын үсэг бүхий одоо яг газар дээр нь ажлын хэсэг очиж ажиллаж энд хичнээн төврийн одоо хөрөнгө оруулалт хийгдсэн ажил хийгдсэн энийг бол шалгагч дүгнэлт эцсийн дүгнэлт гарах ажлаас гараад ажиллаж байна хараахан эцсийн байдлаа дүгнэлт нь гараагүй байна манай дэд сайдар ахлуусан ажлаас ажиллаж байгаа энийн дараа тэр бид нар боломжтой одоо хийсэн ажил хөрөнгө оруулалтаас нь тэр хувийн хөвшлийн хийсэн гэж байгаа аль болохоор авахыг хичээн бас авч болохгүй бас зарим ажлууч үлдэж болцшгүй юм байдалтай байгаа ямар ч байсан дахны арьс ширний зохицуулалтыг хийхдээ ахны ээлжинд бол дэд үсэс цэвэрлэх байгууламжийг бол төр хийх гэсэн ийм чиглэлтэй ажиллаж байгаа ингээд хийсэн хойно дээр нь бол үйлдвэрийг одоо хувийн хөвшлүүд барьж байгуулах ийм чиглэлтэй одоо ажил хийгдэж байгаа гэдэг бас хэлье. За хоёрдугаарт төв сүнсний ногооны зөрийн талаар асууж байгаа орхон суманд бол одоо дамны бөхшүүний хэлдэг бас төмс ногооны бол орхон 25 баг 25% хангадаг нь үнэ. Энэ зөрийг одоо барьж өгөхдөө бол усаас одоо солицизм үе шиг ингээ бариад өгөөд улсын зөр байгаад хаал бол энэ ач холбогдолтой биш ээ. Тийм учраас хувираа зөр барих ажлыг дэмжинэ. Хүнсний хангамж аюулгүй байдлын 36 дугаар тогтоолын хүрээнд одоо манай яамн дээр хөрөнгө зээлийн хөрөнгө оруулалтуудыг хөнгөлөлт зээлийн хөрөнгө оруулалтыг одоо салбар бүрээр нь одоо ангилсан байгаа. Энэ зөринд гэхэд зөр барьж байгуулж аж ахуйн нэгжүүд 90 тэрбум төгрөгийг тавьсан байгаа хөнгөлөлт зээл 13% ин одоо хөнгөлөн жилийн 18% хүүхдээ зээл авахд 5% хүүхдээ зээл авах гэсэн үг. Тэгэхээр ийм зээлэр бол одоо аж ахуйн нэгжүүд барих боломжтой. А нэгдсэн зураг төсөв 500 тооны зөөр 1000 тооны зөөрийн зураг төсвийг бол хүнс хөдөө аж ахуйн яамнаас бас олгож байгаа гэдэг бас хэлье. За дамжны бөхшөнд тодруулжсэн. Боловсролын сайд юу одоо таны ажиллаж байгаа засгийн газрын ерөнхий сайд Дархуул аймгийн Орхон суманд очсон юм аа. Тэгээд Дархны ард иргэд орхончуудад бол амлалцсан. Ямар нэг их үсвэрээс одоо зөөр барьж өгнө. 1000 тооны зөөр барьж өгнө. За тэгээд дулаан хүлэмжийн асуудлыг бүрэн шийдэж өгнө гэсэн ийм л одоо амлалт өгсөн юм л да. Тэр одоо тэгээ та хувийн хвшлэр хийлгнэ гэдэг чиглэл рүүгээ яриад байгаа. Уг нь одоо нэг Польшийн засгийн газрын бусдлгууд тусламжаар хийгдэх энэ төргээ төслүүд яригдчихсэн. Энэ нэр нь яатсан юм бэ? Тэгээ одоо зөөр засгийн газраас болвол одоо шийдвэрж өгөхгүй нэ гэж ойлгож болох уу? За хэрэл. За хангагийн боловчлон сайд. Улсын төсөл хөтөлбөрөөр зөөр барьвал тэргээд улсын зөөр болно шүү дээ. Ер нь тэгээд социализм одоо үе биш. Энэ зах зээлийн нийгэм харин хувийн хвшлийг зөөр барих ажлыг нь бол жилийн 5% хөнгөлтөө зээлэр дэмжинэ. Зураг төсөв нэгдсэн зураг төсвийн нь бол дэш хөнгөлтөөр ямаас хангаж байгаа. Тэрнээс ч одоо бүр үн төлбөргүй одоо улсын зөөр барьж өгнө гэсэн асуудал байхгүй.
ер нь төслийн зарчим нь бол өнөртөг өндөртэй болоод тэгээд хэрэг дараа нь хувь хэвшлийг эргээ төлөхөд асуудал учруулна л да. Энийг болсон. За, даваа жанцынгийн сарын гэрэл шүү.